Орхон аймгийн Баян-Өндөр сум Чөлөө дүрэм бүтээлийн NBTV үзүүлж байна. Тэмээний бүхний тосоор дүүрэн тогоонд шаржигнан шарагдах бор цэгний чимээгээр нэвтрүүлэг маань эхлэж байна. Эмэгтэйчүүдээ нэмнээ оёж сургацуур залуус маань төмпөн дүүрэн барцаг хайрч байна даа. Эдэн эрчүүд гэдэг чинь цагаа тулахаар их амттай чамин хоол хийдэг юм байна шүү. Галаа нэмэл. Арай юу дүлий болчихлоо. Араа охидуудаа юу яхаар цов хийж явах. Цов юм одоо бол махаа бол хуушуураас хайрч гэж бодоод байна үйлчлүүлээд. Пиршги миршги хийхээр л дээ. Махан жоохон баригдаад байна. Материалдаа жоохон баригдчихлаа. Охидуудаа зориулаад цэцгэн боорцог хийлээ. Мушгабо хийлээ. Гурван толгой цэцгэн бууз хийлээ. Бууз шээ боорцог. Боорцог хийлээ. Зүссэн боорцог хийлээ. Бас арай л болоогүй. Энд бол гурил бол байд. Гурил бол байгаа. Хийхээр л юм. За яа яа. Чихэр мэхэр байх болохоор боорцоггүй юм л даа. Тэгээ чихэртэй онцгой шүү. Яг Хөдөөний боомж. гоё болдог юм. Хөдөөний боо. Аа? Хөдөө хийж хөдөөний боомж. Юу чихэр. Төвийнх чихэртэй. Яг утгаар нь хийсэн юм шүү дээ. Зөөлөрсөн байна уу? Янз болж. Жоохон тавиул. Таглаад уу? Тий. Таглаад бол нэг зөөлөрсөн баг. Худлаа Тэ санаа зовно. Хүн идэж болмоор л юм байна уу? А болно. Яа цэцгэн бовс юм билээ бараг л очир аятал юм байна. Алтан гац завраа гэх юм. Гоё болсон мó тий. Энэ бүгдийг нэг юм уу? Бүгдийг нь. Бүгдийг л барьчихил. Өөр хотоос боо хийж өгтөө. Болохгүй шүү. Хүнэн бов хийж. Дунд нь босгоод босоод. Хүн шиг юм хийгээд. Тий. Үнсэн нүстэй бол. Нэ зэрэг нэмэх юм дээр. За чи намайг энэ аршиг уугаад амьтан бүтээсэн байгаа гэсэн чинь. Нэг амьтан, хоёр амьтан, гурван амьтан гэдэг. Хүн шиг хоол хийгээд ирдэ. Чанан шалгагч бов ямар вэ? Янзтай. Жинхэнэ хөдөөний акта бов. Би яаж барьж Вау, юу вэ гэдэг. Гэсэн чи өөр Одоо байгаа боль. Оо намайг бодоод цэцгэн гэж хараад байна. Сарьсан байгаа хаж би одоо Сарьсан байгаа. За, гоё хүүсэн биш үү? Вау. Гоё хүүсэн Аймар гоё өнгөтэй хайж Барь. Оо 8 тоогоо хийж байна. Тийм. За мэргэжил мэргэжлээр нь юу хийж өгнө гэдэг хэлсэн. Нягтлан гэвэл одоо юу хийх вэ? Тооны машин. Тооны машин хийж өгнө. Вау! Сампел гэх юм уу? Эмч чагнуур хийж өгнө. Аль нь ч яахав бэ болно гэдэг. За чиний мэргэжил юу вэ? Чамд юу хийж өгнө? Миний мэргэжил юу вэ? Би бүгдийг хийж тариа тарина, ногоон тарина, хураана, жижиг дунд үйлдвэрлэл явуулна. Сая би юм авч үзүүлээч. Түр супермен хийгээд өгч. Супермен. Өө би сая тэгээ тогооч хийсэн. Хоол хийн. Энэ хараа. Хийсэн бүтээгдэхүүнээ шууд зах зээлд нийлүүлчихэд ирнэ ш та нар. Мөнгөөр нь жоохон хүнсний Харин тийм. Сая биднээс Нэмнээ ойлоо. Ширдэг ширлээ. Зүрх гинүү хөө чи энд яг хостой болсон юм уу андаа? Таван шүү гоё. Ээ тэр зүрх нь яагаа гараад ирэв? За зүгээр. Сумна, сумна, сумна. Манай юу яач вэ? Болсон байна нэ. Удаан юм оёдоо. Чадвараа үзүүлээд юу хийж луу хийгээд. Талаар нэг юм хийчих юм аа. Бүсгүйчүүд ч амаа олохгүй идэж байх чинь. Таны миний зүтгэлээс бидний хотын хөгжил харагдана. Бид хотдоо хайртай. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. 361 таны зөв сонголт. Хонь бэлчээрээс ирж дахиад л нөгөө хурга ишгийг хөхүүлэх их ажил эхэллээ дээ. Өнөөдөр Туяа эгч маань бүсгүйчүүдэд нэмнээ оёх, эсгий оёхыг зааж өгсөн бол одоо харин тос хайлж амттай сайхан хайлмаг хийхийг зааж өгч байна. Нутаг нутгийн хайлмагийн хийх арга амт өөр өөр байдаг гин шүү. Алив бүгдээрээ хайлмаг хийж сурцгаая. Бага хэмжээний урал тэгээд сайтай хойлоо хийж бол их л хурц хайлмаг. Харин өрмөнөөс ч угсаа Өрмөн илүү гоё амттай юу? Ер нь бол Маслыг бас адилхан хийж хийж. Масло гэхдээ Монгол масло тийстэй. Одоо энэ худалдаадад байгаа стандарт масло ч юм уу Орос маслын тэрээр хийж болно гэсэн үг юм. Болвол болно л даа. Гэхдээ амт султай болно. Монгол мас шар тосоор хийвэл амттай болно. Зөөхий чинь маслоос арай өөр шүү дээ тий. Зөөхийг яаж бэлтгэж болох вэ? Зөөхий чи өөрөө нөгөө өрөм хэрнэ. Тэгээд бас одоо нөгөө юу гэмээр чи. Масло ч өрөмч. Хураасан өрөм. Миний ойлгож байгаа бол ингээ удаан хадгалаад хураагаад Тэр чинь бас зөөхий болно. Нэг өөрөөр хэлбэл одоо Танай нутагт цагаан эдийгээр өөр хийдэг юу вэ? Одоо нэг Хөвсгөл нутаг руу болоод ирэхээр чинь цагаан дугуй, дугуй цагаан магаан гэж хийдэг штий. Ааруул ээцгийнээс өөр аарц марц ашиглаад хийдэг өөр юм байна. Цагаан тос яриад байгаа юм уу? Цагаан тос. Өө мэхэртэй тос. Мэхэр хийгээд энэ тосонд тасалж байдаг шүү дээ. Харж байгаа юм. Өөрөө хайлсны дараагаар цаахан. Гэтэ тосоо хайж дууссаны дараа шар тосоо хамж авна үстэй. Тийм. Хамж авна. Шар тостой хольчихоор яад юм ер нь? Хүчтэй л бол. Хүчтэй болдог гэж байна. Тэгээд хурц. Юу янз юм ирч шүү дээ. Би тэр Гоё юм ирч. Бас нэм хөрх олон. Хөрхтэй биш дээ нэг айхтар тэгээд ер. Яаж хөрөх юм? Шууд царцаачих юм уу? Тогоод нь. Мэд өөрсдөө мэд царцааж идэх. Халуунаар нь царцааж Халуунаар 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 нь боолтойгоо идэ. Тоогоо Тийм үү. Үсэн байвал болон хийж байна. Өө яах вэ хийж лээс. Гэхдээ яг нэг хийж байгааг нь бол нэг харж байгаагүй шүү дээ. Көвгийнхаа буцалж байгаа Ер нь бол ингээд хараа иймэрхүү юм Көвгийнхаа буцалж байгаа хайлмаг майлмгийг За одоо цагаан хийчих. Цай хийхээр яа цай хийх юм бэ? Цай хийхээр Одоо шууд цай хийх юм уу? Цай хийх юм. Гурил нь ингээд тос ихтэй болохоор зэрэг ингэ задраад байдаг байхгүй юу? Тэгээ гурилын задралыг багасгахын тулд цай нэмж байгаа. Яг тэр их тостой гурил чинь хоорондоо авцалдахгүй шүү дээ. Ингээд задраад байна үст цостой юм. Тэгэхээр тэрийг л гурил авчих гэдэг утгаараа л заа хийж байгаа. Тэгэхээр үлээ цацаад юм. Энэ гурилын наснаар болно. Шар тосын юм. Ахиач Ахиач орно. Гурил нэлээд ороод Ер нь бол гурилтай шар тос. Ингээл шар тосны ялгараа эхэлдэг билүү. Нэг шар тосны гарахгүй шүү дээ. Гурилаа хийснийхэн дараа шар гарч ирнэ. Нэг шарыг авцсан юм уу гэдэг үстэй тий зөөхий. Наа чи өөрөө шахах. Гарч ирж байна. Шарыг авцсан зөөхий. Ирнэ ирнэ. Миний мэддгээс арай өөрөөр холиод байна уу? Энэ аль арга барил заншил өөр өөр л холих сурснараа. Манай ээж болохоор эхлээ гурилаа гэж сүүлд цай гээд. Манай тэгдэж шээ. Гурилаа яг нэг үсгийнхаар явдаг юм байна гэх. Баяртай цаанд будаа хийдгүү хийдгүү ядаргаатай. Тэгээ тосыг хараач. Одоо Одоо тосыг яах юм тэгээ? Хий хий. Тосыг аваад шар тосоо. Аа. Нэлээн шар Тосыг авахгүй. Авахгүй юм уу? Тосыг авах. Холь холь. Зүгээр тостон толчих зүгээр. Одоо ингээд мэхээ хийгээд бор өнгөтэй болгоо тий. Мэхээ хийчихвэл бор өнгөтэй болно. Тэгээ тэгэл мэхэртэй тос. За татаараа. Болно. Гайгүй. Дахиад нэг жаахан хийчихье толоогоо. Толоогоо. Яа бүр хамарлаа өндөр өндөр цинк хийгээд бүр өөрийн мэдлгүй шүс гоож шүү дээ. Дотор зоог сайхан харна байна. Нэг аргатай болоод Манай охидууд ингээд сурчлаа шүү дээ. Хайлмаг хийгээд. Хайлмаг гар бие. Одоо тэгээд боломж зай гарвал хайлмаг хийгээд завсар гарвал хайлмаг хийгээд. Манай нэг хайлмаг хийгээд. Үгүй та л очиж хайлмаг хийдэг ингээд. За ингээд бидний уран бүтээл дууслаа. 20 хүний хамтын хүчийг одоо хамгийн их хэлбэрээс хоёр хүнээр эхлээд амсуулъя. Эл магаа хоёр. За амсаараа бүгдээрээ. Жоо авч. Мөн тасарсан тасарсан. Аяр маяг дээр авал. За ямар вэ? Хамгийн анхны сэтгэлээ хэлээрэй. Гоё. 100%. Яг нанамжийн баталгаа. За 100% юм. Дунаа тавиад. Таны миний зүтгэлээс бидний хотын хөгжил харагдана. Бид хотдоо хайртай. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. 361 таны зөв сонголт. Элгэлтийн эзэд залуу төлчдөдөө орой мэндийг хүргэе. Орой мэнд. Орой мэнд. Мөн бидний хотонд айшлан ирсэн зочид төлөөлөгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Элгэлтийн эзэд reality show маань залуу төлчдийгөө залуу элгэлтийн эздийнхээ чөлөөт цаг амралтын цагийг Монгол аж ахуй, Монгол өв уламжлал тал руугаа чиглүүлэн бэлтгэж байгаа билээ. Ингээд манай өнөөдрийн маань малчны хойморт зочид болон Орхон аймгийн Баян өндөр сумын засаг даргын тамгын газрын төлөөлөгчид болон Баян цагаан соёлын төвийн уран бүтээлчид төлөөлөгчид маань айлчлан ирсэн байна. Ингээд өнөөдрийг бид ардын өв уламжлал манай монголчууд дуу хуураар дүүрэн баялаг орон нутаг дуугаараа дуулдаг сайхан ард түмэн ардын дууг та бүхэндээ өнөөдөр өв уламжлалыг танилцуулан түгээн дэлгэрүүлэх болно. Ингээд Баян цагаан багийн залуу уран бүтээлчид маань төлөөлөгчид маань бидэнд энэ сайхан өргөө цагаан гэрээ маань энэ сайхан хотын маань жаврыг үргээхээр аядууны мэндчилгээтэй ирсэн байгааг нь хүлээн аван сонирхоцгооё. Залуус маань ардын дууг хэн сайн дуулах вэ гэж өрсөлдөхөндөө аргагүй шүү дээ. Монгол малчны хотонд мал маллах арга ухаанд суралцаж байгаа бол ардын дуугаа ч гэсэн сайн мэддэг байх ёстой шүү дээ. За, ингээд хэн сайн ардын дуу дуулахыг үзэцгээе. Хичээгээрэй, залуусаа. Өндөр дээр гараад харахаараа өөрийн нутаг минь санагдаад байна даа хөө. Өндөр дээрээс буугаад ирэхээрээ өвөөр дүүрэн нулимстай байна даа хөө. Хатан дээр унагад сайн хараг чүгийн унаг махөө юу лээ ха нүгөрөлээ могерэ мөрнэхөө. Уур чүгийн унаг махөө улсын наадам төрүүлээ могерэ мөрнэхөө. Цагаан сарын шинийн нэгэн болоод ирвэл хөө, цагаан эсгийн гаднаа дэвсээд тэнгэр бурхандаа мөргөлөөд хөө, хоёр сарын шинийн нэгэн болоод ирвэл хөө, хоргой дорогуудээ нэлийгээд хөндийрөөд байна хөө. Даангаараа алхаатай хөө дал мөрөн татаснаа гэцэгтэй хөө давангийн өндөнгөө данчиг цэвэрхэндээ төржээ хөө. Үлдэн чанар төр өнгөн тунмалд шигээ үцэлэндээ төрсөн царайгийн хөө өнгөн үцэг хан шиг. Хотгойдын унаг нөхөө хонгор халзан зүстэй дээ 25-ны наадамдаа хоохон цолыг олоодоо дага насандаа дахиулаад унаг насандаа энэ. Баруун голын минь нусанд нь болбол загасгүйгээр болоо юу да чихөө. Бавайсан сахалта Баатар зогтын нагцыг баг хүнээр бодоо юу да чихөө. Баширын үгийг та юу хийх вэ? Байж байвал бар юу да хөө. Адат ухаагийн оройгоор хайлаас юунда урган вэ? Хайртай хонгор чамтайгаан хаврын сарда уулзана. Навчит ухаагийн оройгоор намираа бороо шагнада насан бага чамтайгаа намрын сарда уулзана. Дууны тэмцээнд оролцсон байгаа. Энэ тэмцээний дүн гаргахад бол хэцүү байсан. Мэдээж өрсөлдөөнтэй байсан. Тэгээ гурван шүүгчд маань ярилцаад нэлээд удаан ярилцсаны дараа. Одоо ялагчийг тодруулсан. Ингээд саяны дууны тэмцээнд нэгдүгээр байрыг Эрдэнэсувд. Од зурдаа шагналыг гардуулъя. Баярлалаа. Залуус маань ч ёстой малчны хотонд Монгол гэрт анх удаагаа л дискодож байна даа. Таны миний зүтгэлээс бидний хотын хөгжил харагдана. Бид хотдоо хайртай. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. 361 таны зөв сонголт. За энэ. За ханиа хаш. Залуусыг дискодож явах хооронд манайхан ажлаа алдаагүй. Шинийн ээжнийхэн хотоо эргээд унтахгүй бол болохгүй. Ханиа хашиж чинь хэдүүлээ. Өнөөдрийн хувьд бол ингээд ажил дуусчих шиг байна. Ханиа хашаал Аа. сургалах ханиа хашаандаа Сайн хараад нэг их дүүрэхгүй гэсэн шүү манайхаа. За одоо болох байх уу? Болох байх. Тийшээ тусахдаа тэр цаад тал руу. Оо болно. Одоо болно. Халаа ингээд хаач одоо хаач. Ийш нь хашаа орж хаа. Халаа наад хашаа чи хонгорхоо шүү. Одоо байж энийг бариад. Наа хаалга маалга нь уяагүй байсан юм шүү дээ. Тэр цаашаа цаа чи дуурайд ил. Очихгүй хай. Тэр гол руу нь хай. Гол руу тэр гол дуграад байгаа юм шүү. Аа? Сайн хайгаарай. Наа чи гიშгэгдсэн байж магадгүй шүү манайхаа. Тэр та хаана байна? Хаана дуурайд байна? Байна уу? Хаана байна? Энд нэг хурга байна. Хурга дөрөв гарсан юм шиг байна. Оо, тийм биш үү наа чи. За авч наатаа. Өөр сайн хараарай манайхаа. Өөр байхгүй шүү төө. Чи тийшээ очиод үз дээ. Тэр гол руу. Ахаа байна уу? Энд нэг 2 3 өнөөдөр чи хургалах хойно ирсэн шүү. Аа. Юу яцсан? Энэ нэг бор халсан хоног харагдах. Гайгүй юм шиг байна. Гайгүй юм шиг. Гайгүй юм байна. Гайгүй юм шиг байна. За байхгүй гаръя. Энэ хаалгууд яагаад онгорхой хэвчээсэн бол? Ийм Ча, өө энд нэг ишиг шүү дээ. Үгүй. Энэ юу Наа чи нэмнээтэй. Нэмнээтэй. Нэмнээтэй нэг ишиг байна. Чи нэг байлгаж явах юм уу? Ийшээ нь оруулчих нь үстэй угаасаа. Оруулъя оруул. Тэр цаанаа хийчих, тэр цаанаа. Тэр цаана хийчих. Нөө ишиг хурганууд байгаа тэр газар. За энийг барьж. Би хаалга нь уйчих. За. Үгүй энэ яг юу яач холилдоод орч ялгагсангүй орой юу хөхүүлэхтэй. Ялгасангүй л дээ. Наа тийм. Өө за. Миний ээж нь хаана байгаа юм бол? Энэ дотор. За тийм Юу байсан бол аль биш тэр очиж зогссон байгаа шүү дээ. Одоохондоо танихгүй ч байж магадгүй. За хэдүүлээ ингээд цаашаа тойръё. Бас нэг хонь мань үлдсэн байж магадгүй. Шөнө даарсан уу? Даарсан уу яасан гайгүй унтсан уу? Нэг тэнд нөгөө дээл өмрөгдсөн, тэгээд жоохон ханаасаа daarаад ер нь голд хүүхдээ орчихсон. Голд хэвтээгүй юм уу? Голд Сэрүүхэн байлаа. Голд унтвал гоё байсан юм бэ. Хүний Чи дахиад хүн байгаа. Хэн байсан? Тэр байх. Тийм зүгээр унтахын сан жоохон цэцэн чинь. Чи бичжээ. Химээр идэх юм. Эмэгтэйчүүд нүүр гараа угаагаал тэгэл ерөөсөө цай болтлоо тэгэл одоо ийм угааж амжиж гин үү ер нь. За ер нь хэцүү дээ. Тэг бараг амжихгүй л ажилдаа ороод байгаа юм биш үү? Одоо энэ нэг хэд одоо өнөөдөр хургалах хонь байна. Нэг одоо Хургалнаа. Тий. Хашаандаа үлдээх юм уу? Тий. Хашаандаа үлдээ. Одоо ийшээ энэ 1 2 3 4 байгаа тий. 1 за 4. Тий. ингээд дөрвөн сүтээ болдоо хязгаарлан юм аа. Яага юу юу яриад байгаа хөдөө яриад байгаа чи. А чин Энэ үүдэн шүд одоо хүнийхэр бол доод үүдэн шүд гэсэн үг шүү дээ. Одоо энэ шиг тавтай. Аа бүтэн хийж байгаа тэгээд тэрнийг дүүр. Арай хийчлээ болно. Гадуур тариа хийх юм бол энэ гурлууд чинь энэ лүү гурл юу ороод тариач ороод наа чи болохоо очиж шүү дээ. Янз бүрийн үг мүг сурж гин хэнтэргаа. Лазан хөдлөө дээр мөдлөө дээр ингээл хойшоо суугаал унтаж удах гал. Ер нь л манайхан бүгд аймар гоё найрсаг, дулаахан хүмүүс их таалагдсан.